дарханд ирсэн. Оргийн центр дээр ядарч гин үү? Үгүй, ядрахгүй. Энэ хүмүүстэй Зүгээр амар харлууцж байна. Амар халуун байна. Би бүр ингээ айгу хүүтэн байгаа гэд хотод ч амар хүүтэн байсан юм чи. Бүр яг шатаж өглөө. Тэгээд Сэдингэт Beauty Japan. Hi. анхны өдрийн онцгой сейл гэж штэ. Тий. Одоо 100 битэрт ирсэн нөгөө юу чи энэ штэ. Нөгөө аялын сет багц чи. Энэ Би харин нэрээ дөнгөж саяг нөгөө тор барьсан эмэгтэй гараа явахыг харж ирсэн. Би тэгээд Beauty Japan-ээс хоттой авахыг гарч байгаа юм байна гэ яг харсан чинь ийм гоё юм байгаа юм шүү дээ. тий, жилээс жилд манай Beauty Japan Cosmetics-ийн заяа. Ялангуяа нарны тосны сонголт бол маш их болцсон. Тэгээ нөгөө юунуудаа Энэ гэхдээ нарны туснууд үнэхээр гоё шүү тий. Дандаа SPF 50 нэмэлттэй өндөртэй насаага 34-тэй энэ жага. Энэ одоо нөгөө сетэнд орсон чи энэ нөгөө гэл тэгээд мист. Энэ бүр би энэний бүр зүгээр фэн. Энэ чи бүр айгүй олон төрлийн өнгөнүүдтэй сонголттой байгаа гэдэг юм шиг. Энэ ээж штэ. Энэ ээж. Энэ гата байхгүй юу? Энэ болохоор церамиктэй одоо нөгөө юутай. Коллаген оригиналтай. Коллагентэй энэ чинь нөгөө сероужил гоё юм ш. Тэгээ энэ надад хоёр янз байдаг. Тэгвэл ийм гоё багцанд нь орсон байгаа тий. Багцанд орсон байгаа, чамд байгаа. Тий. Одоо нарнаас хамгаалж маш чухал шүү. Залууч вэ нөө, хөшинч вэ нөө, хүүхэд ч вэ нөө. Оо энэ нь штэ. Сүүлийн үед ингээ Японд ингээ олддохгүй юм гэсэн нэг өнгө байгаа. Наад чи флаш юм уу? Тийм нөгөө хазар болон уруул өнгөлдөг. Аль нь болдог. Энэ нөгөө яг юунаас илүү тренд болоод байгаа өнгөө. Тийм энэ чи пич өнгө штэ. Наад чи хамгийн гоё. Энэ нөгөө юунаас илүү гэдэг хүмүүс, маркаас илүү гэдэг хүмүүс бичээд чи өнөө тэгэнгүүтлээ тэгсэн мөртлөө үнэн маш боломжтой. Тийм тэгээ удаан хэрэглээтэй. Тэгээ өнгө нь маш гоё буудаг. Наа чи олстой гоё шүү дээ. Тэгээд энэ зуны шин бүтээгдэхүүн гэсэн чинь юу биений скраб ирсэн тий? Анхудаага тийм энэ гурван төрлийн скраб ирсэн. Оо ямар гоё. Чи ингэж штэ. Rose, peach, citrus, green tea, lemon, orange, jasmine гэдэг ийм төрлүүд байгаа юм байна. Тэгэнгүүт арсыг гүн чигшүүл зөөлөн бүрбэрэ болгоно. Гурван төрлийн байгалийн тос. Хижээл өгч гуйжуулах дараах хуурайш арсыг хамгаалдаг гинэ. Nice. Ямар гоё юм бэ? Би нөгөө арс гоё зөөлөн байх, гоё үнэртэй байх гэж маш турш. Одоо тэгээд нөгөө нэг зуны удиралт чинь ялангуяа нөгөө хуурайшл их явагдсан шүү дээ. Манайх чинь нөгөө амар хуурай орон. Тэгээд арсыг ийш гаргахаар бүр ялангуяа амар хуурайшлтай алдаад идэг учраас маш сайн бид нар юу юм скрабаар тий тэгээд тосоор лошноор энэ төр ашиглаж авах хэрэгтэй. Тэгээд эднийд бол лошн төрөлгөөрөө гоё скраб байна. Тэгээд надад Beauty Japan-ийн нэг гоё юм нь болохоор ер нь үнэн маш боломжийн байдаг. Тэгсэн мөртлөө бүтээгдэхүүний чанар болохоор үнэхээр дээд зэрэглэх чаддаг. Beauty Japan-ийн гоё юм оруулж баярлаа. За ингээд хотоос Сэлэнгэ рүү явахдаа заавал Beauty Japan-ийн дархан салбарт орж ирдээ. Хоо энийг анхудагаар энэ шинээр ирсэн юм уу? Өсний будаг юм уу? Light brown, dark brown гинэ. Тийм ээ. Энэ бүр ямар гоё юм чигшил. Би одоо чиг юу өгдөг юм юу л вэ тэрэнд амилчтай. Энэ юм гоё шавтай. Тийм үү? Саун багц. Нэрээ тийм бэ. Энэ өстой гоё юм байна. Энэ цүнхэн ямар гоё юм. Энийг нэрээ яг саунд хэрэглэхэд те ус чиг нэвтрэхгүй. Тийм бэ. Энэ хөрхөн. Тэгээд энэ нөгөө нэг гоё юу штэ. Нөгөө энэ чинь нөгөө нэг ванны нөгөө ус мал хийдэг те. Давсан. Энэ давс бүр янз бүрийн төрлөөрөө байдаг. Энэ бас үнэхээр Японы энэ бүтээгдэхүүний Beauty Japan-ыг бүр best бүтээгдэхүүн. Энэ дээр задлаад тавьсан юм байна. За ингээд саун багц гэж байгаа юм тийм ээ. Ямар гоё юм. Чи Японоор унших хэрэгтэй юм байна. За энэ болохоор нөгөө шингэнээр идэг нөгөө маск 10 минут тавьж угаадаг. Энэ хоёр төрөл орсон бэ. Тийм тэгээд одоо энэ чинь нөгөө бааны давсны оронд хийдэг юу гэдэг. Одоо нөгөө сүн шингэн байна. Тийм байна. Усанд хийдэг байхгүй юу? Энэ болохоор нөгөө одоо шингэн саун бааны давс. Энэ чи амар сайн. Миний би дотроо ингээд зөндөө юм шинж хичээлтэй зүйлсүүд байдаг. Энэ чинь цагаангаа авсан юм байна. Цагаангаа орон гэдэг чинь нөгөө нэг целлюлит арилгах. Тийм үү? Тийм. Тэгээд бас дээрэс нь нөгөө нэг хүний арсны бохирдлыг бас айгуу сайн арилгаж хэвлэж өгдөг. Оо гоё. 56 мянга. Вау. Нэг юм л
тийм үнэтэй болох гэдэг юм лээ. Тэгэхээр ийм их юм байж 56 мянга. Оо за. Гой боломж энэ ч маш гоё сэт байна тий. За сүүлийн үед нөгөө ахуйн бүтээгдэхүүнүүд бас их болцоо. Энд бас нөгөө Япон 0-ын цаас байгаа юм бэ. Оноо хэрэглэж байгаа үстэй нэг тий. Чи байнга авдیں۔ Айгүй амар жорлон шууд уусчин. Аха. Тэгэхээр нөгөө нэг байгаль дэглтэй. Тэгээд нөгөө нэг 0 бүглэрх аюул байхгүй. Тэгээд нөгөө нэг ариун цэврийн хувьд ч гэсэн одоо нөгөө нэг юуны хогийн савндаа ингээ тий. Цэвэрлэл арчсан. Ялаа малаа суухгүй. Ингээд байлгаад ингээ микроб үржүүлээд ташчихгүй амар. Манайд ирцэн. Зураглаж авахгүй өнөөдөр. За тэгээд өнөөдөр бид нэр зүгийг үзэж байгаа влог дугаар хийчин хинч бидний хэлээрэй. Энэ яг нүдэн гарах юм уу? Үзтээ өгөөгөө толгой хаа. Тий. Энэ за надад ийм алгаа өгсөн. Наадха юм тийм ээ. болохоор ингэж энийг цамцан дотор оруулчих. Юм оруулахгүй тий. Тий. Окей. Зүгийн хувцсан mëсүүд гэсэн чи очоо энэ хамаг төлхүүрийн аваа явт юм манай нөхөр. Хэцүү байсан. Тийм ээ. Надад итгэдэггүй. Өнөөдөр оноо зүгийг харуулчих. Чи яана. За явъя. Хараа багаач хэрэгсэл бүгд байхгүй. За гайгүй баха. Энэ утаагийн тавьч өгнө. Утаагийн зүгийн тавьч. Ингээ утаа тавьд юм уу? Утаа тавьч. Зүгийгээ тавьш уддаг юм байдаг байхгүй. Тэгсэн чи нөгөө манай нөхөр чойжлоо явцсан. За зүгийн хувцсыг. Гэтэ зүгийнүүд наргуу болохоор бас ууртай байдаг гэснэ тий. Тий, наргуу ахаар ууртай байт юм аа. Тэгээ нар гарцсан чинь тард юм уу? Нар маань гарчлаа. Нар гарчлаа. Гайгүй ханаар гарангуудаа сайхан штэ. Гараа нуухгүй би. Чи нэг хүрхгүй байхад болно. За. Илмээр л штэ. Илч олно. Нохоо шиг. За энэ манай зүгийн суур байгаа. Тэгээ энэ жилийн хувьд бол ер нь ингээ өнгөрсөн жил маш их зүгийг алдсан манай сэлгийнхаа ерөө манайд одоо 50-аад бүл байгаа юм. Зүгийн ямар амтан бэ гэхээр штэ. Энэ авийн зүгийг үзүүлт юм. Ингээ орж гараад нисэж гараад хөөх юм. Эндээс ингээ чөлөөтэй орж гараад байхаар ингээ дэмий тэнээд яваад өгчихгүй мүү, хорогддгүй мүү гэсэн чинь ер нь яг л нөх бид нар ингээ гэртээ буцаад ирдэг шиг эднэр бас хүрээл ирд юм байна л да гэрлүүгээ. Би ерөөсө бодоодсэн чи ямар зүгийн ойлголт байдгүй юм бэ? Тийм үү? Тийм, ер нь зүгээр ямар ч зүгийгээс зүгийн бал гардаг л гэдэг ойлголтоос өөр ойлголтгүй хүн юм бэ. Тэгээ чамаас зөндөө юм сонсож гэн. Түрүүн бас нөгөө зүгийгээ услах аргыг чи хараад бас гайхсан. Зүгийгээ усууг нь зүгийг чи усуун. Тийм байна. Зүгийг би ерөөсө усуун гэж бодоагүй. Мэдгүй ягаад ч юм яаж услална ч гэж ерөөсө бодож байгаагүй мэн. Тэнгэр дуурч штт ямар. Тэнгэрний энэ жил ингээд уул нь ингээ уддаг төхөөрөмжээд тэгсэн чи манай нөхөр Монгол аргаараа ч биш юм да. Энэ одоо ямар бүл вэ гэхээр хатан зүгий байгаа гэсэн штэ бүх бүл. Одоо бид нар хатан зүгийггүй болгосон. Тийм үү. Яагаад? Яасан гэсэн чи өнгөрсөн жил манай нөгөө ер нь ингээ сэлэнгийн зүгийнүүд чи хачигнд идэхтэй дууссан байхгүй юу? Тэгээ айгүй хорогдсон. Тийм манайх нэг бас 30% алдсан. Тэгэнгүүтээ нэг 20 хоног орчим хатан зүгийггүй байлгах юм бол хажиг бас ингээ үржихгүй болчтой. Нэг хэсэг. Тэгээ чи хатан зүгийг хайш нь аваачих юм. Хатан зүгийгээ зарим нь ингээд хашсан байгаа. Ерөөс өндөглүүлэхгүйгээд. Энэ жишээ хатангу. Энэ бол хатангу. Ийм нэг ийм бүл болгоно нэг хатан зүгийтэй ах юм уу? Тийм, байх ёстой. Ингээд нөгөө бал орж ирж байгаа энэ жилийн. Харагдаж байна уу? Харагдаж байна. Энд харагдаж байна. Ингээд бал үүсчихэж тий. Одоо энэ балыг юугаар нь ялгадгийг одоо жишээ нь чиний нөгөө балнууд чинь бараг шуунтай байгалийн цэцэгсийн одоо энэ бол ингээд тариалан байхгүй байгалийн цэцэгсийн бал орж байгаа. Тийм. Тэгээд тариалан дээр тавихаар рапсын бал болоо явчихна. Энэ ингээ хуучин юу юм бэ те? Тэр тийм хуучин араан байгаа. Тэр зүгийн дотор нь орцсон. Цэвэрлэгээ хийж байгаа. Би энийг хэлээд байхгүй. Энэ болохоор одоо ийм өнгөтэй шүү дээ. Тийм. Түрүүн чи надаа энийг онгойлгоход шар байсан шүү дээ. Шар байсан шүү дээ. Энэ эндээс нөгөө материал аваад хаалт хийж байгаа. Тэгээ тийм болохоор энэ нөгөө хуучин араам, жаахан хардаа араамын
хаалт нь юм бор болчтой. Ойлголоо. Тэрнээс шалтгаалаа тий. Аха. Тэгингуудаа за энд чи ингээд жижиг зүгийн байгаа бүгд энэ талтаа штэ. Аха. Эр зүгийн байсан. Эр зүгийг хараад тийгэж. Чи ингээ хараад таних уу? Таньна. За. Эр зүгийг хайчих. За энд байсан чи зүгтайгаа авчиж. За эр зүгийг харуулна. Энэ дотор хатан бас байна. Яана. Энэ зүгээд байж болохгүй шүү дээ. Энд одоо яг байж болохгүй байгаа. Энэ хараа. Энэ нөгөө юу? Эр зүгийн том байгаа. Тийм биш дээ. Толгой молгоо том болоод бух шиг юм бэ. Тий. Өөр юм бэ. Өөр хатныг харуулъя гэж бодод. Хатан энэ дотор байна. Энэ зүгийг яаж тоолох уу? Одоо энэ нөгөө ер нь ингээ нэг арам байгаа штэ. Энэ нэг арам дээр ингээ дүүрэн байх юм бол 3000 зүгийн үйдээ. За. Тэгээд шууд автомат тоолго хийчих юм байна шүү дээ. Энэ болохоор шинээр бариараа гэ дөнгөж сайн оруулж ирсэн. Амар гоё өнгөлөг. Тий. Шар Залуу хүн байна гэсэн үг. Залуу арам байгаа. Залуу арам. Сайхан ааштай энэ да өнөөдөр зүгийн нүд маань. Ястаа сайхан ааштай юм бэ. Тийм. Нар гарахаар сайхан ааштай байдаг гинэ. Над чиг юм бэ. Тийм. Би бүргэр болохоор дургу муухай болчтой. Одоо ингээд энэ бүр юугаад илүү гарчваа? Энэ нөгөө хатан зүгийн тэмдэгтэй. Бараг титэмтэй юм шүү. Тийм титэмтэй. Энэ шин хатан, энэ жилийн хатан юм бэ. Тийм нөгөө очоо энийг өндөвлөн гэж бодохгүйгээр үлдээчих. За. Энэ өндөвлөсөн биш үү гэд. Гэхдээ энэ бол шинээр хатан хийж байгаа өөр. Энэ хатан хийлэхгүй болохоор бид тэр устгана. За. Тийм. Тэгэнгүүтээ энэ нөгөө арам нь дутагтаад өндөвлөх зай байхгүй болонгуудаа энийг илүү барьдаг юм шиг болох юм тий. Тийм. Бүр томор хийж болдго юм уу тий арамын? Арам томор энэс том хийхээр монголчин нөгөө сэрүүхэн болохоор зүгийнүүд нь даарч гээд. Бас. Тий. Энэ бол жишээ манай зүгий биш штэ. Айлын зүгий. Нөгөө зэрлэг зүгий. Жижиг. Тийм ээ. Шаад өөр байгаа тийм ээ. Энэ юу хийж яваа? Ас энэ нөгөө балны үнээр ирсэн юм. Тэгээд чи нөгөө нэг юу ярьж ирсэн ш тэрийг нэг сонирхуулж яриач ягаа. Ингээд зүгэнүүдээ аваад энэ тэнд нүүдэлдэг гэд. Одорлдог. Одоо нөгөө энэ жишээ ингээ гантай жилтэй цэцэггүй жил бол энд байгаа чинь бол хураахгүй зүгийгөө тийчиж чадахгүй юм чинь бид нар одорлдог. Тэгээ жишээ арханга цэнхэр хүртэл явсан шүү дээ. Нэг жил. Энэ хараа. Тэгээ тэнд аваачаад энэ эднэрийг аваачаад тавьчд юм уу те? Тэгээ бид нар зүг явсан. Энэ нөгөө хүлэн дээр юутай? Цэцгийн тоостой. Энэ цэцгийн тоосоор зүгийн уурга авдаг. Балаараа нөгөө юугаа нүхдэг, ирч хүчийг нүхдэг. Нүрс усаа. За. Гоё юм бэ. Сонирхолтой ертөнц юм аа. Тийм хараа. Энэ нөгөө авд ирсэн тоосоо ийшээ цутгаа хийцэн байгаа үстэй. Тийм байна. Балыг одоо мэдхгүй. Ер нь жил болгоны жишгээр бол 7 сарын эхэнд хурааж эхэлнэ. Тэгвэл одоо хураах болж л байгаа юм байна. Энэ хараа. Замын хаахаар зүгийн татруулж байна уу? Sorry. Бас энэ гэрийнх нь хаалгыг нэг басанда би хаачаад дээ штэ бас. Тийм ээ. Утдаг нь ямар учиртай юм? Энэ нөгөө утгаараа зүгийн чинь юу гэж боддог гэж сонссон. Мансуур тийм үү? Тавьшир тийм үү? Түүмэр гарсан гэд ойн амтан болохоор. Тэгэнгүүтээ зүгтаж явахаа бэлдээд завгүй болчт юм байна. Ингээд нөгөө их нь хассан байгаа. Яасан? Эхийг хатан зүгийг ийшээ хийсэн. Энд хашсан маа мөн. Хашсан байгаа. Иви тэгээ нөгөөдөл натан зүгийг яасан бэ чи дайжгүй юу зүгээрээ нүг. Тэгж яваад? Тийм. Ингээ асуугаад эргэж тавиад шүү. Тийм байна. Ивидээ бүр шоронд оруулсан. Харин тий шоронд оруулсан айтал. Ингээ нөгөө хатан зүгийн дотор амьд байгаа. Хөөрхөн. Тэгээ юугаар хооллох юм? Амаар угаасаа хатан зүгийн чи өөрөө хоол олж идтггүй. Амаар ажилчин зүгийнүүд нь хоол өгдөг байхгүй. За. Одоо энэ доор нь өндөг нь дээр нь баал ордог. Тэгээ хоёр давхар байгаа тийм шүү. Тийм. Энэ дөнгөж хоёр давхар болгосон юм шиг байна. Одоохондоо ороогүй. Одоо шинэ шүүс
өнөөдрөөс ингээд нэг унаар гарсан болохоор тийм байна. Өнөөдөр ингээ хураасан. Зүгийн бал биш энэ нөгөө шүүс одоо цэцгийн шүүс. Тэгээ энэ 7 гот үсттэй арай шингийн зүгийн бал шиг бол биш. Тийм байна. Гоё юм биш надад л. Өтгөрөөгүй байд юм байна. Тий, өтгөрөөгүй. Шүүтрийн тусал шиг. Тэгээ хураасан юм бүр асгаа ажиглаа. Хоёр шалэрэ. Зүгийн үтгөрөө айгүй дургу байгаа. За. Тэгээд эсэргээрээ хэлэх юм бол энэ нөгөө хүмүүс зүгээр зүгийн ажиллаа хийгээд балтай болчдөг гэж боддог бол заавал ингээ хүний гар орохгүй. Тийм байна. Байнгын эн чин хяналт асаргаа одоо юу гэдгийг. Тийм. Өвчин арчилгаа. Тийм, айгүй их хэрэгтэй дээ. Эн чин бас өвчин тусдсан байна. Янз бүрийн одоо дайрлаг өртдөг юм байна. Тийм. Бас зөндөө ажиллагаатай байд юм байна. Өвөл яах вэ? Өвөл нөгөө өвөлжөө гэд зооронд хийждэг. Газар доор. За тэгингуудаа штэ. Сая анзаарсан бах зүгийн яг нөгөө үйл ажиллагаа үйл ажиллагаа яг нөгөө ажиллаж байгаа нь хэн бэ гэхээр ажичийн зүгий байгаа. Ганцхан хатан зүгий бол юу өндөглөхөөс өөр арга ажил байхгүй. Тийм байна. Тэгээд эр зүгийг маш цөөхөн байгаа. Тийм байна. Тэгэд эр зүгийг яадаг вэ гэхээр онгон хатан тай ганцхан удаа нийлээд тэгээ нийлэхдээ хамаг додор гэдсийн хов суруулаад тэг өгчдөг байхгүй юу? Эр зүгээ юу? Тий. Тэгээ өдөр тутмын үйл ажиллагаанд бол ямар ч оролцсон баг. Тийм байна. Тэр зүгээр юугаал өгөх үүрэгтэй юм биш. Тий, үрийг тий үүрэгтэй. Үрийн шиг гинэ. Тий. Тэгээ ер нь ингээд мам болохоор single mom. Тэгээ нөгөө хөш бид дээрт чинь дандаа нөгөө single mom-ийн юу ирчихсэн штэ. Захианууд. Тэрнээс ганцыг унших уу тийшээ суугаад. Хөөе би энийг авчих уу? Намайг яахчихгүй юм шүү. Үгүй бас болохгүй шүү. За. Гараа эндээс. Зүгээр болохгүй шүү. Аюулгүй шүү. Тэгээ зүгийн чинь штэ бүгдээрээ аавтай хэрнээ. Яг нөгөө хатан зүгийн чинь нэг л өдөр 20-д эрдээ нийлээд ямар Яа тэгээ тэрнээс хойш насаараа юу яахгүй одоо нөгөө юучгүй байх юм бэ? Бол орохгүй. Тэгэхээр бас муухай юм. Муухай нөө. Тийм муухай. За өнөөдрийн дугаарыг бас манай Beauty Japan Cosmetics болон Happiko маань ивенттэгч байгаа. Нөгөө зам болохоор Happiko болон Beauty Japan Cosmetics дээр ирэлт хэрэгцээтэй болдог. И салфитг байгаа. Яадаг салфитгийн хүүтэн оргуулдаг юм уу? Тий, би арчаад сугаа арчин нөгөө. Сугаа арч, хүзүү арчаад нөгөө нэмгэн хэсгийг арчиж нөө сэрүүцүүлдэг. Тий, халуун өнөөдөр өдөр бол ийм юуны цагаан баавгайн зурагтай шүү. Яа гоё. Энийг nice. Зүгийн үдчихэж байгаа үед чинь. Тэгээ сэрүү татсан. Тийм биш үү? Яа гоё. Гоё байгаа. Өстө гоё юм байна. Тий, салхийг мэдрээ. Тийм ээ. Сонирхолтой юмнууд Японууд их хийн шүү. Японд амар халуун болохоор. Тийм ээ. Энэ одоо ингээд над чиг томтой хүүхний доогуур энэ айгүй хүлрэлт үүсэж айгүй хэцүү байдаг. Биш нэг захиа ирсэн байсан шүү дээ. Ууна хүүхийг жижигрүүлэх хаалганд орсон гэсэн хаана орсон бэ гэсэн мэсэн. Тийм. Яг тэгж бичсэн байсан тийм. Би болохоор юу яасан? Үнэхээр нэг хүүхд томтой ах айгүй хэцүү. Ер нь төвхтөө. Би бүр одоо тэгтээ дахиад бүр асуулмаар байгаа шээ. Хүн ер нь айгүй бас тийм. Одоо яштай нуруу өвдөд эхэлсэн. Тэгээд нөгөө нэг юу яагаад эхэлсэн? Энэ арагшаа онцох үедээ. Нуруу өвдөд эхэлсэн. Тэгээд нуруу чилээд өвдөд. Тэгээд нөгөө том хөвч нөгөө сүүл рүүгээ ингээд нөгөө улам дахиад суналтаа үүсгээд эхэлдэг байхгүй юу? Тэгээд манай одоо нөгөө нэг теннис тоглодог байхад гинэ. Бүр теннисний нөгөө нэг тамирчин хүүхэн бид юм аа. Нэрийг мартчихсан. Дэлхийн алдартай. Дэлхийн алдартай нэг хүүхэн бүр юу яажсэн? Том хөхтөө. Тэгээд нөгөө нэг том хөхтөө болохоор нөгөө гүүж харихад айгу хүндрэлтэй.
Тэгээд бас нөгөө хурд хүчээ авахт нь бас айгүй Тий. нөлөөлж исэн гинэ. Тийм. Тэгэнгүүтлээ бас нөгөө теннис чинь нөгөө ингэж хоёр гараараа барьж ингэж цогтөг. Тийм саад. Тэгэнгүүт энэ ингээд тулаад энэний нөө далаацын хэмжээ багасчдаг. Далаацын хэмжээ багасхаар хүрэх орчин багасна. Хоёрдугаар хүч маш хурдан хүчний одоо нөгөө юу маш саардаг. Хурд нь маш саардаг. Тэгээд амжилт гарах нөгөө нэг нөхцөл нь багасаад эхэлдэг байгаа байхгүй юу. Тэгээ ерөөсөө сайн амжилт гаргаж чадахгүй. Ерөөсөө одоо манайхаар бол нөгөө шүвгийн 5-д үлдээд идэх ч юм уу, шүвгийн 2-д үлдээд идэх ч юм уу. Дандаа тэгээд байсан юм байна. Авч чадахгүй. Тийм. Тэгэхээр нөгөө эмэгтэй чинь хаана амарч юм лээ. Хүүхний хүүх багасгах хаалгаанд ороод тэгээ хүүх багасгах хаалгаанд орсныхаа дараа нөгөө тэтгэврт тамирчид бас эрт тэтгэврт гарч тэтгэврт гартлаа дандаа амжилтыг гаргасан байгаа байхгүй. Гэх мэтчнээ ер нь асуудалтай байдаг. Яг уу том хүмүүст гоё сайхан санагддаг ч гэсэн нөгөө хүнд хүндрэлтэй зүйлс маш их байдаг. Зарим хүмүүст үнэхээр гоё зөгтөг байтал зарим хүмүүст болохоор үнэхээр авартай харагддаг. Айгу ядруу харагддаг, төвөгтэй харагддаг, хувцас зохимж муу байдаг ч гэдэг юм уу. Ер нь бас яг бүр дандаа л тийм азаргалтай сайхан нөхцөл үүсэхгүй л дээ. Хэцүү байдаг. Тэгээ за тэгээ халуун нөхцөлд хүнд оргоод юм уу халууцаад айгу хэцүү хүүтэн нөхцөл бас тэр чинь хөрх ингээд бас чээж хайрах, даарах энэ төр гэл ер нь хэцүү. Тэгээд би багасгах хагалгаанд 2000 тэр чинь анхныхаа хүүхдийг гаргаад минийх чинь бүр ингээд бүр амар их сүү ороод бүр амар том болов. Тэгээ зарим хүмүүсийн нөгөө хүн жижигэрдэм байлээ л дээ нөгөө заримдаа том хүүхдтэй байж байгаа жижигэрсэн хүүхнүүд байд юм билээ. Зарим нь болохоор жирэмсэн юм уу хөхүүл үедээ хүүхэн том болчоод буцаагаад хэвийн болчдөг хүн байдаг. Зарим нь бол улам томроод үлдчихдэг. Жижигхэн хүүхдтэй хүн хүртэл хүүхэн том хүүхэд гарсны дараа хүүхэн томоор үлдсэн хүүхнүүд ч байдаг. Янз бүр. Тэгсэн чинь минийх болохоор улам томордог юм бэ бас дахиад тэгээд би бүр үнэхээр төвчээр алдаа тэгээд баг залууч байсан амар зөрөгтэйгээр орцсон. Яг хөө тэрнээс үүдээд болвол одоо бол техник технологи маш гой хөгжсөн баг. Тухайн үед болохоор тэрнээс үүдээд минийх яг нөө хүүхний хагалгаа Монголд хийдгүү байсан үе яахгүй юу. Тэр чинь 2000 нэг 4-5 он баха. Тийм яг үнэ 4-5 он. Яг хүүхнээс сүүнээс тэр чинь манай хүүхд чинь 3 настайгаасаа сүүнээс гарсан. Хүүхнээсээ гарсан. Тэгээд сүү татарч бариад ингээд 4-5 настайгаас ч юм уу те. Тэгэхээр тийм байна 4-5 оноор баха та. Тэгээд би нөгөө төхөө үед чинь нөгөө юу ч мэдгүй гадагшаад утгашаа явууж хүүхний хагалгаа хийн гэж бол ерөөсөө төсөөлөхгүй. Монголд л тийм эрэл хайгуул хийж байгаа. Тэгсэн чинь нэг юмч хийнэ гэхээр нь одоо бодохоор яг Монголда анхдагч л хийжсэн баг. Тэгээ хийлэгцэн. Тэгсэн чинь маш алдаатай хийсэн. Юу ямар судалгаагүй золож авах хүүхд. Тэгээд буцад задраад айгүй хүндрэлтэй байгаа. Халуунд нөх хүс гараад ингээр оёонд буцаж задраад бас жингэрээ дараад үрэгдээд ингээд байгаа болохоор буцаад задарч мадраад. Тэгээд би бүр амар сорвтой айгүй хэцүү болоод тэгээ нөгөө эмч маань бүр жижиг том хийгээ хийцэн. Үгүй дээр дор хийгээ хийцэн. Тийм нөгөө багсахтаа ингээд нөгөө хүний ингээд ийм том баг чи ингээд ийм болгоно ш. Тэгтээ нэг нь ийм болгоод ингээ алдаа гаргаад тэгээд би бүр ингээд хүүхэд болохоор би бүр яах учраач мэдгүй гахаад задарч матраад идэлж мэдээлээ. Тэгээ амар сорив моригт амар болоод тэгээд за нөгөө эмч маань Солонгос та нар явахыг зөвлөж гин гэж мэгээд тэгээд бид нар нэг Солонгост байдаг найзаараа судлуулж байгаа Солонгост очиж энийг шинээр хийлгэсэн аахгүй юу. Шинээр зассан. Тэгтээ ингэдэм юм байна. Нэг эхнээсээ л алдаатай хийцэн юг ингээ перфект болгож бид нар чадахгүй. Одоо нэг басна хүний гар хүрсэн юмыг бид нар засаж янзалж чадахгүй. Тэгтээ яг хуу чадах хэмжээгээрээ янзалж өгөө гэд. Тэгээ би чи одоо ерөөхдөө бас нэлээд юм жоохон сорив морив юм хүмүүсчихсэн тийм байдаг аахгүй юу. Тэгээд тэрнээс гадна дахиад би 2 хүүхд төрүүлж байгаа шүү дээ. Тэрнээс хойш. Тэгэхээр дахиад томроод. Дахиад томроод тэгэл жин үсээл. Тэгэл одоо би дахиад энэ хүүхийг бүр яа багсах юмсан гэдэг. Даанч нөгөө миний анхны нөгөө нэг айдс траума. Тий, айдстай трауматай болцсон юм чи одоо зориглож чадахгүй. Тэгтээ бүр уул нь ингээд савл ивэл одоо юу гэдгийг боломж гаруй судалгаа хийгээл байгаа байхгүй би. Тэгэл Монголд ч баг сайн хийж байгаа л гэхийн Солонгос улам сайн болж байгаа л гэхийн даанч ингээд зориг хүрхгүй байгаа. Одоо намайг жоохон зоригжуулах юм уу энэ талаар нэрээ зөвлөгөө өгөх сайн амьлаг байл надад туслаарай. Гэхдээ би дахиад бүр багсгамаар байгаа. Тэгвэл
одоо нөгөө жоохон нас яваад ихсэн чинь нуруу өвдөх. Энд чинь нөгөө нэг байнгын хүний энэ чийдэн дээр ачаа маш их байгаа. Тийм тэгээ ингээд байнга бүгдэж явдаг. Тэгээ энэс болоод нуруу өвдөх, нурууны суулт үүсэх энэ төргээд ер нь бас том хөх тийм хүсэж тах зүйл биш л дээ. Тийм надад бол яг л өөртөө таарсан нэг юм хөөрхөн хөхнүүд л гой санагдаад. Тэгэхээр саяны зөвлөгөө авъя гэсэн эмэгтэйд сайн бодоорой, хэдэн настай эмэгтэй байсан юм бол доо тэгээд маш сайн бодоорой, эмчээ маш сайн судлаарай. Болохгүй зүйл бол байхгүй хийд юм билээ. Гэхдээ хүүх нөгөө нэг нүдний хамар хийлгэх, давхраа хийх гэдэгтээ адилхан төрлийн тийм хагалгаа биш байхгүй юу. Тэгээ ер нь ингээд ер нь ингээ өөрийнхөө хариуцлагаараа сонголтоо хийгээд явахгүй л тий. Хүний үгээр бас явж байгаа. Тэгээ би хаана гэдгийг хэлмээргүй. Ягаад гэвэл тэр чинь амар том эрүүл мэнд гэдэг чинь гоо сайхан гэдэг чинь маш том хариуцлага зүйл учраас би тийшээ яваад энэ рүү очиорой ч гэдэг юм. Монгол сайн шүү, Монгол муу шүү, Солонгос сайн шүү, Солонгос муу шүү гэд би огт хэлж чадахгүй. Тэгэхээр өөрөө л маш сайн судлаарай. Яг уу зүгээр миний зүгээр судалснаар бол сайн газрууд гэд одоогоор шүү дээ хэлж байгаагаар юм уу байж байгаа байдаа. Тэрнээс би хийлгэж үзээгүй юм чинь байдаг юм шиг байна. Энэ ингээ амар гоо сэрүү татаадах юм. Тийм багаас. Ингээд тийм ээ. Ямар гоё юм бэ? Бамбууштай баавгаатай цагаан баавгаатай. Тэ гоё юм. Би нөгөө ялангуяа гар хүлгээ халууцахыг төвчдөггүй байхгүй юу? Бачуураад идэв. Тэгэхээр энийг ингээд нойтон салфетээр гараа арчиж байгаатай ялгаагүй юм биш үү? Наа чинь тэг бас ариутгагч болчих юм биш үү? Тий. Тийм ээ. Мэдээж хэрэг бас бактери юу ариутгах юутай. Үнэрийн энэ үнэрлэхэд наа чи жоохон спиртийн агуулмжтай юм шиг байна. Спирт тийм. Тэгээ нөгөө ментор орсон болохоор яг үнэ тийм байна. Тэгэхээр бас эн чинь хариуц. За тийм байна. Тэгээд зөвлөгөө авъя гэд одоо захиа явуулсанд баярлалаа. Тэгээд сайн судлаарай. Гэхдээ үнэхээр чамд бүр амьдрал чинь тийм айхтар хүндрэлт учруулахгүй бол бас ер нь эд хэсэрээ оролдохыг аль болох бодохгүй байсан дээр шүү. Тийм ээ. Хоёрын хооронд одоо нөгөө миний дээд зөвх одоо нөгөө ингээд нүд хаагаад исэн болохоос тэрнээс би бол ингээд давхраа хийлгээ гэж боддог байхгүй юу тий. Яг үнэ. Гэх мэтчлэн үнэхээр зайшгүй тийм шаардлага ч гэдэг юм уу ямар нэгэн байдлын үүсэл гэхээс ер нь олвол хүн ер нь эд эрхтнэрээ оролдох өөрийгөө нэг юм заавал өвтгөн барин тий. Эрсдэл энэ чинь амар том эрсдэл ахгүй юу. 9 сар бол биеийг нугалж хугалж хагалж ойж тастаж хадна гэдэг чинь юу гэсэн үг юм бэ те. Тэгэхээр ер нь альва юм сайн бодоорой. Тэгэхээр би заавал би хөхөө багсгсан ингэж ерөөсө бусдад та нар ч гэсэн том хөхтөө муухаштэй ч гэдэг юм уу. Нэг бол жижиг хөхтөө муухаштай том болгооч ч гэдэг юм уу. Би тэгж уриалах хүсдэггүй. Тий. Аргагүй байдлаараа хасуулж исэн юм аа гэсэн нэг хийсэн. Тэгээ бас нэг зовлонтой хүн байх юм бол бас тий ийм арга байд юм биш үү гэсэн юм хийсэн үү гэхээс уриалсан юм бол байхгүй байгаа шүү дээ. Уриалаа ч юм уу хүүшээд том хөх муухаштай та нар багсгаач гэж байгаа юм биш ээ. За энийг чи аваа явуучих юм. За тгий задарсан юм чи задарсан юм чи. Баярлаа ингээд гоё. Надад байгаа. Очоод байгаа хаа. Тийм ээ ямар гоё юм. Энэ гоё юм байна. Ийм хөрхэн цагаан баавган зурагтай. Ой аюу гоё юу өнөрт. Угаасаа өөрөө нь өнөртгөл бүр ингээд сингэлсэн гоё мэдрэмж гарч ирээд шүү дээ. Тэгээ бас онод хэлэхэд одоо үйлчлэгээний газрыг бас зөв сонгоорой гэж хэлмээрээ. Тий ер нь бол зөв сонгоорой. Маш сайн бодож ер нь сайн судалж тий тэгээд хүний үгэнд бусдын одоо ярьж байгаад автагдах ерөөсөө хэрэггүй юм шүү. Үгүй яг уу бүх юмыг муулмааргүй байна. Тэр чи сайн талч байгаа шүү дээ. Хүнийг сайхан болгож байгаа ч байгаа. Тэгтээ нөгөө хүнээс бас шалтгаална аюу хэцүү. Тэгэхээр ер нь бол хүн тухайн магадгүй одоо томоко жишээ нэг салонд ороод барай илгэсэн чинь үнэхээр сайхан болоод гараад ирж болно би энэ хөнгөрөөд ч гэдэг юм аа. Би болохоор магадгүй маш ядарсан явж исэн ч юм уу. Би өөрөө маш ядруу жоохон ингэжсэн чинь би таашаал одоо юу гэдгийг тэр алжаал таашаалыг авч чадахгүй байх ч юм билүү. Тэгэхээр хүн хүний нөгөө нэг биеийн онцлог юмнаас шалтгаална. Тэгээд эмч бүрийн сайн хармаар тийм юмнуудаа айгуу сайн хармаар юм байлээ. Ер нь бол жоохон тэр тал дээр бас жоохон хаширсан. За тэгвэл энэ нэг захиаг уншъя. Энэд нэг захиа унших уу? Тэгээ. Энэ чинь овоо урт захиа байна. Зөндөө урт захиа байна. За эхлэе. За ингэнэ. Шүний минь хоёроо хүсэн хүлээж бүх дугаарыг нь сонсдог шүү. Хөгжилтэй хөнгөн сайхан мэдрэмж өгдөгт баярлаа.
гэснээ хөрхөн зүрхтэй юм уу чи. Би 39 настай 8 насны 4 хүүхэдтэй. 8-аас 19 насны 4 хүүхэдтэй юм байна. Юу хөрхийн алдарт их юм байна. Намайг хинч харсан 4 төрсөн гэж юу гэж асуудаг. Би гаднаа бүх зүйл окей мэт инээж явдаг дажгүй сайхан эмэгтэй. 17 жил сэтгэл санаа бие махбодыг их бага хэмжээний гэр бүлийн хүчирхийлэлд амьдарч байгаа тустай амьдраад 2 жил гарan болж байна. Одоо ерөн сингл болж байгаа юм тийм ээ. Нөхрөөс 2 жил гэж шүү дээ. Нөхрөөсөө салах үед 12 жил хамт ажилласан, хамт олон дотны хідэн найзууд минь хүртэл гайхаж байсан. Хинч амьдралаа ярьдгүй миний л хийсэн сонголт гэж бодож гомдлоод хэрэггүй гэж бодон бас тэрүүхэндээ нэг муу нэр сүрээ хамгаалж хүнд муугаа үзүүлэхгүй гэж шүд зүүн твчиж ирсэн л дээ. Тусдаа байснараа урдныхаасаа хамаагүй дээр байгаа хэдий ч миний сэтгэл санаа хэвэн биш. Хамгийн айдас төгшүүртэй. Хизээ араас гүүгээд ирэх бол орой гарч 0 орох ажлаа тараад хашаа руугаа орохдоо байшингийн хажуу зогсож байвал яана гэл гэртээ байж байхдаа гинэд ороод ирэх вий гэд хит орж ирж агсан тавьж исэн гинэ. Юу нөгөө кино шиг юм тий. Хашааны хаалга онгоож байгаа юм шиг сонсогдоод айгаад байх юм аа. Энэ сүлдээ намайг ядрааж толгоо өвдөг, байнгын зүрх дэлсэх, гар чичрэх, ирүүний булчин чангарч татах гэж байгаа юм шиг далигаад нойргүй шахуу байдаг гэсэн. Энэ бүр амар хөрхий бүр сэтгэл санааны дарамтанд орсон биз дээ. Унтаж байхдаа сүнсэн даруулж байгаа юм шиг тэр хүнд даруулаад хөдөлж чадхаа болдог. Сэмүүтэд цаг аваад очиж үзүүлсэн л дээ. Эм чин жорын цаас дууссан чи өөрөө эмнэлэгт ажилтдаг юм чин таньдаг эмч юу гэдэг юм бэ тий таньдаг эмч шиг гуугаад энэ имийг бичүүл гэд тайвшруулах юмний нэр хэлсэн. Өөр ямар нэг авах арга хэмжээ байхгүй ингээд болоо гэж хэлсэн. Миний ойлгосноор улаан цайн галзуураагүй л бол тоодгүй юм шиг байна. Амьдралаа ганцаараа үүрч явдаг надад цагийн 200 мянга төлөө сэтгэл зүйчтэй уулзаад байх боломж үнэхээр байхгүй. Би одоо ер нь яавал дээрвээ бодлоо хуваалцааж гэж гуйж байна. Уг нь өглөө 8-д ажилтаа сая бас л даруулаад нүүрэн дээр толгоогоороо дарчаад хөдөлж чадахгүй арай гэж сэрлээ. Хин нэгэнтэй хуваалцгүй л бол бачуураа та хоёрт бичмээр санагдсан юм аа. 26 оны 5 сарын 31-ний шөнийн 2 цаг 53 минут гинэ бас унтаж чадахгүй юм шүү. Хөөрхийн амтлаа. Ихтэй ийм баха гэж одоо ийм эмэгтэйчүүд туслах төрийн бус мос байдаг байлгүй дээ. Нэг судлаад үзье да. Энэ нэг дугаар гарахаас өмнө нэг судлаад үзье. Тэгээд нэг мэдээлэл оруулаад яг уу энэ нөгөө нэг эмэгтэйчүүдийн хүчирхийллийн төв гэж байдаг байхгүй юу? Тийм. Эмэгтэйчүүдийн хүчирхийллийн төв гээд нэг бол гэр бүл хүчирхийллийн төв гэдэг чинь өөрөөсөө бас нөгөө нэг хамгаалтанд авдаг тийм нэг байртай юм билээ. Зөв. Гэр оронд нь одоо хамгаалахгүй тэр байр руугаа аваачд юм билээ. Ягаад нэг рэпер дуучин ч үлээ нэг залуу ихнэр нь нөгөө нэг хомдлоодсэн ш тэгэл мөх эрдэн лөө өмгөөлөөл тэр хүчирхийллийн төвд аваачд тушааж мушаагаал гэсэн да. Зөв. Тийм төв байд юм билээ. Тэгтээ яг хөө тэр төв зүгээр юм тусгаарлаж л өгж байгаа болохоос сэтгэл санаа тэр янз бүрийн юмд нь үйлчилж ч юм уу тусламж байхгүй штэ. Гэтэ байгаа хаа. Одоо нөгөө төрийн бус тийм. Би нөгөө яг нөгөө нэг үн мөнгө гаргахгүйгээр нөгөө сэтгэл зүйчээр хангаж өгдөг ч юм уу. Тиймэрхүү туслалцаа нэрэ байдаг баха. Үнгүй нөгөө сэтгэл зүйчин тэргээл боломжгүй бол тий. Тэгэхгүй бол яаж ч одоо сэтгэл зүйчтэй хандаад эсвэл эмчтэй хандаад тэг арга хэмжээ авахгүй бол маш гүн юу авсан биз дээ. Шарх авсан сэтгэл зүйн шархтай. Тийм. Тэрийг чинь урт хугацаанд яана гэхээс одоо яг тулгамдсан хэцүү байдалтай байгаа юм биш үү тий? Үгүй тэгээд хараа энэ ингээд яана гэд айгаад байж болохгүй юу? За нэгдүгээр ах トゥ амраг садандаа хэлэх хэрэгтэй. Ах トゥ амраг садангиндаа хэсэг очдог ч юм уу. Нэг бол гэртээ өөр ах トゥ гээс хамт хүн байлгадаг ч юм уу. Эхний өөрийнх нь авах арга хэмжээ. Зүгээр айгаад ингээ үүдээ түгжээд хизээ ирэх бол хизээ араас гараад ирэх бол гэж ингээд амьдраад иж болохгүй юу? Хоёр дахь арга хэмжээ бол ерөөсөө цагдаагийн газар мэдэгдэх. Цагдаагийн газар мэдэгдээд ийм учиртай ийм юм байгаа ингээд нэгдүгээр цагдаагаар тэр хүн чинь гомдол гаргахаар чинь тэр хүн рүү цагдаагийнхан хандна штэ. Тэгжээж бас тэр хүнд чсэн цочрол өгөх хэрэгтэй байхгүй юу? Нэг бол одоохондоо ямар нэг юу баахгүй юм биш үү? Үгүй агсан тохсуу тайд гэр орон нь дайрч ордог гэдэг чинь л өөрөө асуудал байхгүй юу?
Одоо яа тогтмол уу? Тэгжээ шүү дээ. Тэгсэн. Тий, хашилтанд хийцэн байна. Тий. Хит хитэн удаа манай гэрлүү дайрч орж надад агсан зогтуу тавьж исэн гэж байгаа байхгүй юу? Зүгээр айцтай байгаа төдий биш те яг жинкнээсээ тийм дайралтанд өртөж байгаа юм те. Тэгээд тэрнээс үүдээд энэ тийм дайралтууд үүсгдэг учраас дахиад дайрах болов гараад ирэх болов энэ тэнд ард өвөр зогсож байгаа болов гэрд мань ирэх болов ажил дээр мань ирэх болов гэдэг нь бүр юун дарамтанд орсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүнийг ерөөсөө цагдаад өгөх хэрэгтэй. Тэр гэр он руу чинь дайрж байгаа үед шууд цагдаа дуудах хэрэгтэй. Ингээд хэрвээ тэр хүн үнэхээр болохгүй байгаад ах юм бол магадгүй дараагийн хуулийн арга хэмжээнд байж л таараа. Тийм шүү дээ. Тэр тусмаа одоо нөгөө нэг гэр бүлийн хүчирхийлэл гэдэг зүйл чинь маш өндөр авцсан газар болцсон шүү дээ. Тийм. Зөрчлийн хуулинд ч гэсэн айгүй том зүйл ангин байдаг байхгүй юу. Тэгэхээр ерөөсөө ингэж ижлэхгүй. Ингэж үл тоосноос болоод амиа алдах, эрүүл мэнд сэтгэл санааны хохирол, эд материалын хохирол гэдэг юм уу зөндөө юм үүсдэг. Тэгээд маш харамсалтай нь амиа алдах тохиолдол байдаг. Нэг бол өөрөө төвчгүй амиа оролдог ч гэдэг юм. Нэг бол болохгүй шүү дээ. Нөгөө хүн чамайг алъя гэж бодоагүйсэн ч магадгүй ямар нэгэн байдлаар та хоёр ноцолцож идэг ч юм уу, яаж идэг ч юм уу, ийм юмнаас ийм болвол яах юм. Ерөөсө хүн бас эрсдлээ бодох ёстой. Хамгаалтанд орох ямар нэгэн арга гарах хэрэгтэй. Тэгээд бас 3 дугаарт болохоор ерөөсөө тий судлыг бит хоёрчсан бас судлыг. Тиймэрхүү бас сэтгэл төрөг боломжгүй бол үнгүй зөвлөгөө өгдөг тийм тусламжийн газар байх л хэрэгтэй байдаг баха. Тийм. Одоо тэгээд сэтгэлийн шарах гэдэг чинь бас утаан хугацааны бас тий хэдэн жилийн дараа эргээд бас хэтэрдэг аюултай шүү дээ тий хөл хямтаа. Тэгээд 4 хүүхдийнхаа эвхийг тэр чинь ээж нь зовж ийн гэж хүүхдүүдийг бас давхар зовоогод байгаа шүү дээ. Айгу муухай юм аа. Яасан сонирн байд юм бэ? Энэ хүчирхийлэгч хүмүүс эрэгтэй эмэгтэй гэхгүй ерөн хүүхдээж харахгүй тий орхио явж байгаа. Тийм. Одоо юу хүүхдийг амьдралд нь ачаал үүрүүлээд алгуулчих чинь. Тийм. Дээрээс дарамт үзүүлж чинь тий. Яаж одоо аав ээжийн өсөхөр юм хүн болчихдаг вэ? Давраад байгаарай. Тийм. Нэрээ даварцсан юм тий. 4 хүүхдийг гаргаад өсөглөө 4 хүүхдэд цаашаа тижээх гээд хичээгээд ингэ явж байгаа. Одоо юу гэдгийг бие хамгаалах чадваргүй эмэгтэй хүнийг яаж байгаа юм тий. Айгу муухай байгаа байхгүй юу? Тэгэж болохгүй ш. Хүн хайрлж гин гэж тэгж хайрлж болохгүй тий. Тийм. Эргэлүүлж болохгүй. Ялангуяа насанд хүрсэн эцэг их болсон хүмүүсийг бол зүгээр би дааж одоо хүүхдээ тустай тий одоо шаардлагаараа ингээд тустай салсан байлаа суугаагүй байлаа гэхэд ядаж одоо мөнгө төгрөг өгч авах хэрэгтэй тий. Тэгээд дээрээс одоо тайван байх хэрэгтэй шүү дээ. Яараасаа тэгж болохгүй. Одоо тэгээд ингэж хурцдмал байдалд орцсон л гэж би үзэх юм байна. Ер нь гэр орлонд дайрж орж ингэж айлгаж сүрдүүлж ин гэдэг чинь. Тэгэхээр ерөөсөө цагтаа дууд. Тэг бас чадах юм бол хашаагаа сольжуул яс тий. Тийм. Одоо ерөөсөө харин би бол бүр тэгж хэлмээр. Нэг бол гэр орондоо ах トゥ хамаатан садангаас цуг амьдрах хэрэгтэй байна. Нэг бол чи өөрөө над гэр орноо нүүлэгдэг ч юм уу, болдог ч юм уу. За болохгүй маа төр зүр ядаж боломжгүй байвал өөрөө өөр ах トゥ амраг садан аав ээж те хүмүүс дээрээ очих хэрэгтэй байна. Тэгжээж бас ингээд хамаатан садандаа дотныхоо хүмүүстэйгээ байх юм бол арай сэтгэл амар байна. Ядчил ингээд ганцаараа ингээд шаналаад те олон их юм бодож ингээд тарих толгоо одоо сэтгэл санаагаараа ингээд зовхгүй сатаарнч гэдэг юм уу. Тэгээд бас нэг юм нь өөрөө ингээд нуугаад энд суугаад ээж болохгүй. Тэр нөхрийн талын ч вэ, өөрийн талын ч вэ, найз нөхөд, орчин тойрныхоо хүмүүс ч гэсэн ер нь мэдээлэлтэй байх хэрэгтэй. Тэгжээж нөгөө хүмүүс нь ч гэсэн чамайг ойлгоо. Тэгэхгүй бол яагаад байгаа чи ойлгохгүй юм чинь тэг хүмүүс чамайг нэг бол энийг солиотой хүүхэн яагаад байгаа ингээ галзуу өвчтэй юм уу ч гэдэг юм ингээд айгүй тийм улам нөгөө чамд амьдралт чинь бас стресс нэмэгдэх байхгүй юу. Тэгээ нөгөө сэмүүтэй юм чинь бас ямар хэцүү юм те. Юу гэсэн үг таньдаг эмчээр юм бичүүлээрэй ч гэх шиг. Тэр өөрөө бичээд өгөхөд яагаад байгаа юм бол өөрөө эмнэлэгт ажилладаг юм бэ тий. Тэрэн дээр харин тэр жоохон сонирн байна. Үзүүлэхгүй. Харин тэхийн оронд уул нь сэмүүтээс бас зөвлөгөө өгөөд бас юу төрийн бус мус ингэ тий холбож өгөх хэрэгтэй байхгүй юу? Холбож өгөх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд за одоо ийм тариа уухаас гадна чи сэтгэл санааны бас ингээд тайвширлыг ч гэдэг юм уу авахын тулд ийм рүү холбогдороо ийм хүн байдгийн шүү ийм газар үнгүй үйлчлдэг шүү ч гэдэг юм. Нэг бол магадгүй тэр энэ чинь сэмүүт чи улсын эмнэлэг штэ. Улсын эмнэлгээсээ бас юу
байж л таараа штэ. Тийм. Зөвлөгөө өгдөг эмчнэр ч юм уу сэтгэл зүйчнэр байгаа ш. Тэд нар лугаа энэ төр явуулж зөвлүүлж өгөх хэрэгтэй байхгүй. Тэгж зах чинь чи энэ нэмийг олж угаарай таньдаг эмчээрээ бичүүл чинь цэцчих шиг юу гэсэн үг нөгөө сэтгцийн юм уу тайвширлын эми чинь нөгөө жоргуу өгдөггүй. Тэгээд одоо өөрийнх нь лимит нь дууссан юм ааши. Гэхдээ жорын цаас дууссан гэнэ. Юу гэсэн үг. Тэг чи нэмж авдаг юм уу те? Тийм. Тэгэхээр харин лимит нь дууссан гэсэн үг ш. Тэгэхээр хамаагүй хүмүүст өгсөн юм уу нэг бол яхаараа ч тааварсан юм. Гэр хэцүү байхгүй ийм айгүй хэцүү байдیں۔ Үнэхээр хэцүү байдаг. Зүгийн нийгмийг ярих юм бол штэ их зүгийн хатан зүгийн бол ерөөсөө өндөглөөд ичдэг. Чи амар огцсон. Ерөөсөө ингээ амьдралд санаа зовдгоо байхгүй юу? Хоол моол те. Одоо гэрийн ажил мажил те. Хүүхдүүдийг тэжээх мэжээх хүүхдүүд өөрсдөө хийдэг байхгүй юу? Зүгийн болох юм шиг. Тэргээр онцлогтой тий. Гэтэ одоо хатан зүгийн бол бас сингл нөхөр нь өгсөн. Одоо нөгөө нийлээд өгчдөг байхгүй юу? Хувь тавилан тийм биш үү өөрхийн амтаа. Аавын царайг харсан зүгийн нэг ч байхгүй гэсэн. Ивэ дээ. Зүгийн амьд баймаараа байвал ерөөсө хатан зүгээс зүхтах юм байна. Тий. Тийм одоо хатан зүгийн дээр нийлэх дургу ир бас бэдий. Тийм биш дээ. Удаан амьдрмаар л ш тий. Ганцхан сексигээл ухмээргүй л ш. Харин тий. Тэгээд ихтэй зүгийн бас ингээд эмэгтэй нийгэм гэдэг байхгүй ерөөсөө ингээд ирчүүд нь маш бага. Тийм бэ. Нэг хувьч авахгүйгаас сайн харахад тий. Тийм бэ. Тийм ээ нэг хувьч биш бүр наад чинь 0.0 хэдэн зууны хувь байгаа байхгүй юу. Тийм бэ тий. Тэгэхээр ийм эмэгтэй зүгийн энэ хорвоод их байлгамааргүй наа. Одоо хүмүүний ертөнцид. Тий. Гой тэгш баймаар ээ. Тэгээд тэгш байхаасаа гадна нэг гой хайрладаг тий. Тэгэхээр ингээд эрэгтэй эмэгтэй нэгэд ер нь хүний ертөнцид бол яг одоогийн цагт бол нэгийг харилцах нэгээр тий. Хоёр хүн ингээд гэр бүл олдсон шүү дээ тий. Энэ одоо систем ер нь ингээд амтны хувьд бас айгүй өрмөц эд юм бэ. Энийг авч явахын тулд бид нар чинь бас маш их ухаан шаарддаг. Тэгээ бас одоо системээр энийг авч явах гад ажилтдаг тий. Айгүй бас ховор нандин хувь заяатай бид нар хүн гэдэг амттай. Яг гоо. Тий. Тэгээд яаж жагаад ингээд хүрсэн чи нэг ярьчихсэн шүү дээ. Би жаргах гад төрсэн юм чинь тий. Ер нь ингээ хүн жаргах гад төрсэн байгаа шүү Үгүй дээ. тий хүн зовх гэж төрөөгүй шүү дээ. Хүн сайхан бүхнийг гой мэдэж, үзэж, харж, мэдэрч тий. Тэгээд гой жаргаж, инээж тий, баясаж ингэж ингэх гэж энэ ганц удаа төрсэн амьдралыг авч явах гэж бид нар энэ хорвоод ирсэн байхгүй юу. Тэгэхээр энэ хорвоод тэр сайхан юмаа л мэдэрмээр нь шүү дээ. Өөр далиж энэ зовлон гунигэнд юм уу тулж, унж, шаналж, автагдаж ингэж хайрын цаг тэр богинохон цаг хугацааг алдмааргүй шүү дээ тий. Тэгэхээр энийг өөрөө сайхан бүтээх хэрэгтэй. Бид нар хүнээс хараад энэ намайг жаргах хэвээр, энэ намайг инээлгэх хэвээр гэж суугаад байвал хэцүү. Яг хөө магадгүй инээлгэж байгаа, жаргаж байгаа хүмүүс байгаа ч гэсэн чи өөрөө гоё тэр зохицуулаад бүтээгээд үнэхээр чамаа ингээд зовлонд учруулах гэж зоогоод байвал уучлаарай холдоод тий. Сайхан жаргалтай, инээдтэй гоё байх өөрийнхөө гоё тэр ертөнцийг бий болгоод явах хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр ерөөсөө бид нар үнэхээр жаргах гэж гоё enjoyt гэж энэ амьдралыг enjoyt гэж тий. Тэрнээс enjoyt нь гэхээр буруугаар ойлгоод нэг шоун цэнгэн гэж бити ойлгоорой. Тий. Бусдыг бас амьдралын enjoy гэж гоё санаа зовлохож болохгүй. Тий хүүхдүүдийн хажуудаас архитаж болохгүй тий. Тэгээ зөвхөн enjoyt нь гэхээр би л жаргаж ивэл болоо гэдэг тийм бас аминч үзэлтэйж болохгүй. Найз нөхөд хажуу орчин ах дүү амар садуу үр хүүхдгээд бүгднгийн л ер нь бүгдээрээ л хамтаараа юм гоё байхыг л хичээх зүтгэх ёстой байхгүй юу. Тэгэхээр үр хөвгтэйчсэн тэр амьдралыг нь бас үүсгэхийн тулд бас үр хөвгтэйчсэн айгу гоё зөв хүмүүжүүлж, зөв ойлгуул, зөв чиглүүлж бас өөрсөн тэдэндээ бас ингээд дандаа юм гоё аз жаргалыг харуулж, тэ мэдрүүлж, хайрлаж ингэж л явах хэрэгтэй. Тэгээд дөрвийн хүүхдийг ганцаараа авч явж байгаа та өөрөө маш зоригтой байна, мундаг байна. Баяр хүргэмээр. Тэгээд өөрийнхөө ачаа одоо үүрж байгаа ачаагийн багасгахын тулд одоо хандах ёстой газрын холбоо барих дугаар гих мэтчлийн мэдээллийг бид нар энд оруулъя. Бас өөрт нь бас хүргэжье гэж одоо тийм. Тэгээд та жаргах ёстой шүү. Тэгээд чаднаа.
Тийм. Ийм гоё дөрөв сайхан хүүхэд байна. Ийм гоё залуу сайхан эмэгтэй байна, тий. Тийм дөрөв хүүхэд төрсөн гэж хин ч харах. Тийм болохоор бити сэтгэл санаагаар унж өөрийгөө бити өхүүлээрээ. Тэр чинь маш том одоо чамд дараа шүү. Тийм болохоор чи сэтгэл санаараа маш гоё өөдрөг байгаарай. Чаднаа зүгээр нэг тэрхэн жоохон муухай зүйлийг зохицуулаад цэгцлээд ард нь гараад авнаа л гэж итгэж байна. Бас сайн хүн гараад ирэх байхаа. Сайн ханьтай болох байх. Тэгээд манайхан бас ингэдэг аахгүй юу? Олон хүүхэдтэй болцсон чинь намайг хүн тоохгүй. Ч гэдэг юм. Үнийг бол ийм хүүхэд олон хүүхэдтэй юм чинь би одоо өөр хүнтэй сууна гэж байхгүй ч гэдэг юм. Намайг хүн хайрлахгүй ч гэдэг юм. Бас тийм юмнаас жоох айдаг. Гэтэл үгүй. Амьдрал гэдэг чинь ингээд аюу гоё штэ. Дахиад өрнөн, дахиад хүн чиний хүүхдүүдийг хайрлах хүн таарна. Гол нь яг хүнээл яг зөв олох гэдэг л асуудал. Би ч гэсэн өөрөө 3 хүүхэдтэй single mom. Гэхдээ би амьдралд ерөөсө бууж өгдөггүй. Надад би ингээд амьдралаас айж төвөгшөөдгүү. Одоо ингээд өөртөө байнгын ихтгэлтэй. Тэгээд надтай ингээд дахиад гоё хүн тохиолдон таарна. Амьдрал гэдэг чинь ингээд би өмнө ярьжсэн шүү дээ ингээд нэг үздэг хүнд ингээд чи ингээд чиний амьдрал ингээд нэгдүгээр одоо жишээ нь юу өнгөрцөн сизон чи өнгөрцөн юм байна гэж одоо жишээ нь нөхөртөөгөө хамт амьдсан хугацаа тий. Гэтэл чамд дахиад хоёр дахь ч гэдэг юм уу ингээд хүний амьдрал ингээд апдейт хийгдээд дараагийнх нь ханьж гэдэг юм уу дараагийнх нь чамд таарах зохицуулагдсан хүн чинь ингээд амьдрал дээр дахиад байж идэг гэж байгаа байхгүй юу. Тэрнтэйгээ л гоё таарч учирч яг ингээд нэг нэгээ олох тэр нэг хэсэг хугацааны л асуудал идэг гэж хэлсэн. Тийм биш үү. Тэгтээ тий заавал бас хүнтэй л болохгүй бол амьдрал сүрэх гээд байгаа ч бас юм биш шүү дээ. Хүсвэл хүн гараад ирэн гэж байгаа. Тий. Яг өнөө ёо намайг шаргалж чадчихлаа. За ингээд өнөөдрийн дугаар маань Сэлэнгийн томоохон гэрээс явуулсан байгаа. Тэгээ өнөөдрийн бид тэрийг дэмжиж хамтарч ажилласан Beauty Japan Cosmetics болон Happyco. Тэгээ Happyco болон Beauty Japan Cosmetics одоо ялангуяа эмэгтэйчүүдийг маш гоё жаргалтай амьдрахын тулд хэрэгтэй зүйлс зөндөө байгаа. Зөндөө байдаг. Амьдралыг хялбарчлах зүйлс. Хялбарчлах, өнгө нэмж өгөх зүйлс байгаа. Тэгээ та бүхэн Happyco болон Beauty Japan Cosmetics-ийн дэлгүүр дээр очиж үзээрэй. Бид нэр сая дархны салбарт очиж үзсэн. Тэгээд бид хоёрыг энэ Сэлэнгийн тожийн нарсан дундаас ингээд энэ дугаарыг хийсний хинт ч дийлээрээ. Энд явж байгаа хинт ч дийлээрээ. За тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай. Зуны өдрүүдийг сайхан өнгөрүүлээрэй. Enjoy.